Samsung-ы зөвчтэй Ubisoft-ийн Coffee with Zen нэвтрүүлэг та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Бид бүхэнд ярилцахаар хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочноо та бүхэнд танилцуулъя. World Media and Beauty компани ерхий захирал Чу Жонху. 네, 안녕하십니까? 조정호입니다. 뭐든 아름다운 슬랑스어스인 Cosmic Korea компани ерхий захирал Kim Chae-in. 안녕하세요. 김채은입니다. орчуулагч Арис Годсалч Нанин Цэцэг нар хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр та бүхэн өглөөний мэнд сайхан амарсан уу? Анимасе. Оо, 대단히 반갑습니다. 그래서 오늘 бол маш онцлог болсон бүтээгдэхүүнүүдийг бас үзэгч төмөндөө танилцуулахаар авчирсан байна. Тэгэхээр юу дүр нь бас Монголынхаа үзэгчтэй эдгээр бүтээгдэхүүнийхээ үүслийг анх бас яагаад ийм бүтээгдэхүүн хийх болсон шалтгаанаа тайлбарлаж өгөө. Монцо чонтэй пүмэл сугаарлаг уун гат хатдаг уу. Вэ ирон тэпүмэл сугаарлаг уун гонжи кэ 제품의 탄생에 대해서 말씀해 달라고. 네, 저희 제품은 이제 한국 국가에서 이제 특별한 물질을 오랜 기간 동안 연구해서 개발된 물질입니다. 그래서 한국에서 이제 출시가 되었는데 저희 이제 월드메디 뷰티 조정호 대표님을 통해서 몽골에 이제 처음으로 이제 외국에 나오게 됐습니다. 네, 설렁갔어. 슬렁스가 약 올스 도트로 마시 том төсөл явуулсан. 아, 이룰ээр юм уу? 이룰 비ттэй байх ийм маш том ийм project буюу одоо төсөл зохион байгуулж байгаа. Энд бол нэг номер эзэлсэн энэ одоо төсөл шалгарсан бүтээгдэхүүнийг World Media Beauty компани захирал Чу Жонху CEO-гэр дамжуулаад Монголд хамгийн анхудаа нээлттэй хийх болсондоо баяртай байна. Тэгэхээр ер нь яг Монгол хүний арьс тэр дундаа Монгол орны уур амьсгалч өөрөө нь эртнээс уур амьсгалтай байдаг. За жилийн дөрөв үйлрэлтэй байдаг утгаараа бид бүхний арьс ерөөсөө үйлрэлт солигдох хоолнд өөрчлөгдөж байдаг л да тий. Нэг хор олоод, нэг цэслэг болоод, эсвэл нэг холимог болоод, эсвэл имзэгшээд ирдэг. Тэгэхээр яг энэ Монгол хүний арьсан тогрсон бүтээгдэхүүнүүдийг хэрхэн яаж ямар судалгааны үндсээрээс эдгээр бүтээгдэхүүнүүдийг гаргая гэж шийдсэн бэ? Нэ. 조정호 대표님께 하는 질문인 것 같아요. 네네. 아, 몽골 사람들의 사계절이잖아요. 네네. 그리고 그 사계절 따라서 그 피부도 그때그때 변하고 뭐 건조해지고 아니면 뭐 오일리 해가지고 이럴 때 이 제품을 확실히 그게 맞는 건지 네, 그거에 대해서 좀 말해달라고. 네, 안녕하십니까. 저는 월드메딘 대표, 저 몽골에서 사업을 하고 있는 뷰티 사업과 메디컬 사업을 하고 있는 조정우라고 합니다. 정말 대단히 반갑고 이 자리를 조금 예전에 한 5년 전에 또 자리를 했는데 뜻깊게 또 우리 이렇게 아름다운 또 우리 MC분과 같이 해서 너무 기쁘고 제가 이렇게 좋은 화장품을 소개해드린 부분에 대해서는 큰 영광으로 생각을 하고 있습니다. 옆에 계신 코즈믹 코리아 대표 김채은 님도 계시겠지만 제가 이 화장품이 핫한 화장품이라고 생각했던 것은 몽골인들의 피부 건강에 가장 적합한 물질이 들어있기 때문이고 대한민국에 특별하게 하나밖에 없는 특허 출연을 받았기 때문에 이 제품을 당당하게 자신 있게 몽골의 아름다움을 책임질 수 있는 제가 여러분들께 정말 알려드리고 싶어 너무 제가 너무 가슴이 설레고 힘들고 마음이 너무 안쓰럽고 이런 부분들 우리 저 몽골 아름다운 분들이 더 아름답게 해드릴 수 있도록 이 자리를 빌어 정말 특별하게 제가 권하고 싶고 아름다움을 함께 누릴 수 있는 시간이 되었으면 하는 그런 바람입니다. 참배찬호 남아 월드 메디 뷰티 컴퍼니 захирал Чу Жонху байна. 울산다 маш их баяртай байна. мөн 5 жилийн өмнө бас энэ нэвтрүүлэгт орж ирсэн санаж байна. мөн ингээд ийм үтсгэлэнтэй нэвтрүүлэгчтэй хамт байх болсондаа мөн Cosmic Korea компани захирал Kim Chae-in CEO-тэй хамт энэ нэвтрүүлэгт орсон маань нэр хүндийн хэрэг байна. баярлалаа. тэгээд Би Монгол хүнийг одоо Монголд өөрөө ирээд бараг 20 гаруй жил болж байна. Монголчуудын арьс буюу монголчуудын одоо энэ уур амьсгалыг бас илүү сайн мэднэ. Тэм ч учраас маш олон жил ер нь бодож байсан бүтээгдэхүүнээ өнөөдөр авчирсан. Тэм ч учраас маш их догдолж байна. Ягаад гэхэлэр дөрвөн үйлдвэрлэлд байгаа дөрвөн ийм чиглэлд хүний өөрийн хүний өөрийнх нь арьс нь дөрвөн янзын ийм тайп тавьдаг гэж хэлсэн. Одоо дөрвөн үйлдвэрлэлд байгаа арьсны дандаа солигдчихэд тэгвэл энэ хүмүүст маань ямар бүтээгдэхүүн илүү
цохвэ гэд энэ маш их юм зөвхөн энэ бүтээгдэхүүний өөртөө агуулж байгаа RORM гэд энэ патентийг агуулж байгаа цорын ганцын патенттэй бүтээгдэхүүнийг авчирсандаа маш их тодлож бас нүүр бардам байна. Тэгэхээр ер нь ал Монгол улсад за маш олон импортоор бүтээгдэхүүнүүд орж ирдэг. Тэр дундаас Лонс усаас яад гэхэлэр нөгөө бид бүхэн ч Лонс хятад хамгийн ойрхон хөшүүд гэдгээр бас маш олон бүтээгдэхүүнүүдийг хэргэлдэг. Тэгээд Солонгос улсыг бас хамгийн одоо бид бүхний арьсанд нийцтэй бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг гэдэг утгаараа бид бүх охид бүсгүүчүүд маань ч гэсэн Солонгосын илүүд одоо сонгох ийм шилханууд бол олон байдаг. Тэгэхээр маш олон ийм Солонгосын бүтээгдэхүүнүүд дундаас өнөөдрийг навчсан байгаа бүтээгдэхүүнүүд юугаараа илүү бас онцлог давааталтай байгаа вэ? Мэдээж одоо бүтээгдэхүүн болгонд өөрийн гэсэн онцлог зүйл, за шинж чанар, за магадгүй одоо орц найрлагаас эхлээд 100% байхлын гаралтайч гэдэг юм уу. Маш олон онцлог давааталуд байгаа гэдэг. Тэгэхээр одоо гадар зарагч байгаа бус Солонгос бүтээгдэхүүнүүдээс өнөөдрийг навчсан байгаа бүтээгдэхүүнүүд маань юугаараа илүү онцлог давааталтай гэж харж байгаа вэ? Уран нарын язгаар ясамбундэр то Korean beauty маань саяхан гоё косметик маань саяхан гоё гэрэг Trung국에 또 많이 들어와 있고 수출 제품도 많고 그래서 이 오늘에 소개하고 있는 제품이 뭐 그렇게 특별한지요. 그리고 몽골 여성분들한테 어떤 선분이든지 뭐 특허한 거를 좀 말씀해 달라고. 네, 안녕하세요. 저는 코스미코 코리아 김채연입니다. 저희 회사의 제품은 먹는 뷰티랑 바르는 뷰티 두 가지 아름다움을 위한 제품군을 만들고 있는데 그 중에서 이제 화장품은 아루아렘이라는 고유적인 특허 물질을 가지고 있어요. 이 물질은 한국의 굉장히 유명한 그 대학교에서 국가에서 이제 국민들을 위해서 피부 건강을 위해서 만든 물질이라서 굉장히 많은 의학적인 의료적인 특허가 많습니다. 그래서 이 물질을 가지고 이제 세계 최초로 화장품이 만들어진 거예요. 네. 아, 사메츠카노 비 코스미코 코레 컴퍼니 CEO 제크럴 김채나나 마시 바이르타 바인. 오늘들 만나 부택트훈은 Солонгосдо маш том төсөл төр шалгарсан бүтээгдэхүүн гэж хэлсэн тийм ээ. А дотроос нь уудаг инноватив буюу дотроос явагдаг ийм гоо үзэсгэлэн тодруулж эрүүл байлгадаг мөн гаднаасаа түрхэж болдог косметик хоёрыг өөрөөр хэлбэл одоо дотроос уух гаднаасаа түрхэх хоёрыг хоёулангийн цогцоор нь хэрэглэснээрээ би маш ийм роял төрлийн дээдсийн ийм бүтээгдэхүүнийг өнөөдөр хэрэглэх боломжтой ийм маш эрүүл гоо үзэсгэлэн шинээр бий болгох хамгийн орчин үеийн бүтээгдэхүүнийг Монголоос эхэлж байгаадаа баяртай байна. Тэгэхээр өнөөдөр бас бяцхан туршилт хийхээр бүтээгдэхүүнээ авчирсан баа үзэгтэй бас танилцууллаад ямар туршилтыг хэрхэн яаж хийх гэж байгаа вэ? Туршилт хийх гэж байгаа бүтээгдэхүүнээс танилцууллаа тийм ээ? Өнөөдөр мини реакшн боёж мини акшн боёж үндэх хэмнэнтэй кого ч боёж шигээсээ. Мини акшны ийзе кэ мөгнөн бьюти 쪽인데요. 네, 그러면은 먹는 뷰티 쪽을 한번 보여 드릴게요. 네. 뭐 나를 그 겉으로서 우다가 가드나서 드르크득 2 임 бүтээгдэхүүнтэй байгаа гэсэн швэ. 때 цогцоор нэргэлдэг. 오늘 энэ 겉으로서 우다 бүтээгдэхүүн яаж биеийн энэ антиоксидант үйлчилгээ явуулж байгаа юм? Биеийн одоо энэ хорыг яаж гадагшлуулж байгаа гэм туршиж үзвэл яаж ичгэ. 저희는 이제 그 항산화 안티옥시젠 위주로 이게 제품이 둘 다 이렇게 주력에서 되어 있고 그 즉각에서 바로 표현할 수 있고 이제 볼 수 있는 그런 제품군을 만들고 있어요. 예. 네. 옛날에 함긴 톰 버스 нэг бүтээгдэхүүний маань онцлог нь маш хурдан үрдэн үзүүлдэг. Одоо Монгол хүмүүс, Солонгос хүмүүс ер нь бүгд адилхан альва бүтээгдэхүүний хэрэглэхтэй түрхсэн ч уусан ч хурдан үрдэнгээ үзхийг боддог. А тийм учраас өнөөдрийн үзүүлэх гэж байгаа жижигхэн мини экшн болохоор дотроос нуудаг бүтээгдэхүүн маань хэрэг сайн хүний хорыг гадагшлуулж тий антиоксидант үйлчилгээ үзүүлдэг юм гин харуулах гэсэн юм аа. За тий төрлөлтэй хэл. Эе, зүгээр гэсэн юм та. Нэ. Үгүй ээ. Игосын ийе йодра고 보시면 됩니다. 아, энийг ингээ йод бага. 어, 조금 가지고 왔어요. 아, энэ нь болохоор одоо бидний ив ирүүл би гэж бодоход тийм ээ. 아, ирүү маань ингэж одоо хор тута хий тийм ээ. Тамхины утаа ч юм уу одоо бидний буруу амьдралын хэм маяг гээд ингэж бидний би ингэж хордож байгаа гэж үзэх юм бол тийм. Иго보다 조금 더 타도 되는데 이렇게 이게 энэс жоохон нэмсэн ч болно. 조금 더 타겠습니다. 이 몸 안에 녹조물이 사람들이 많이 축적이 되기 때문에 이걸 다시 또 정확하게 보여드리겠습니다. 일단 일루산
харуулханд бол бид нарыг ингэж хорцсон гэж үзвэл тийм бидний би ингэж хорцсон гэж үзвэл гэж үзвээ. Ингээ уяамаа бүрэл уяамаа шикийн ингэж хорцож байна гэж үзэх юм бол네. 여기다가 이게 바로 먹는 항산화제인 아이는 болохоор яг уудаг бидний тагнайндаа нааж уудаг. 필름 힐브레르 хийгдсэн글루타치온. 저희 제품은 이제 ODF 필름 타입으로 돼 있어서 이제 물 없이 만화 부택트훈 게도 필름 힐브레르 хийгдсэн байна. Эндээс хэлэхэд энэ бүтээгдэхүүн маань глутатион. А глутатион нэг уудаг маш олон одоо арга барил байдаг. Жишээ нь тийм бид нар мэдж байгаа. А усанд хийгээд уусгаад уудаг нунтаг хэлбрээр байдаг. А мөн эддгээр бас байдаг тийм ээ. Үрлэн хэлбрээр байдаг. А энэ удаа энэ маань пилингэр байж байгаа. За яг энэ филмэл넣었는데 이 제품을 이렇게 흔들어 주면 원래 조금 더 저어주면 더 좋은데 점점 맑아지는 거, 예, 디톡스가 되는 거를 보실 수가 있어요. 밑에서부터 맑아지. 네, 밑에서부터. 이게 잘 좋았지? 옛날에 자연의 어떤 맛이 헛선 요만 이거 거의 잘 지르죠? 네. 이게 지금 한국에서는 굉장히 그러니까. 이슈가 있고요. 네, 맑아져요. 이게 차이지 길지 나자 바로 길고면도 네. 그러니까 이게 차이지 길지. 네. 그 자리에서 바로 이렇게. 이게 맛 호르몬 혹자한테 이게 오사다. 이게 그 너무 힘이 하고 그때 디톡스 왔죠. 네. 네. 그날 디톡스 주스 갈진도 오던 시대. 네. 우리 길 벌써 히트맨아 죽고 니메이트 닥터로 이러서 이게 지금 뜨지. 네. 엔 үнхээрийн гайхамшигтай. Энэ дээр би нэмж хэлэхэд би өөрөө орс арсгоцсол чи бас глутатион нэг маш амтрах хэрэгэлдэг. А гэхдээ өмнө нь үрлэн хэлбрээр эсвэл бас солонгос руу найз руугаа захиад л ийм нунтаг хэлбрээр уудаг. Гэтэл тэр маань ялгаа нь тепеним кико буюу жишээс тавиг кико нөө магнум горан кө чонжангээсээ бүтээгэж байгаа горан. Э ийжэ 이제 이 알약으로 먹으면 이제 흡수율이 위나 이렇게 그 대장기관에 의해서 거의 흡수가 안 되고 분해가 돼요. 근데 입안에서 이렇게 붙이면 바로 혈관을 통해서 흡수가 되기 때문에 한국에서는 요거를 약으로 환자들이나 못 움직이는 분들을 약으로 이제 많이 출시가 됩니다. 아, 이 부택트만 다시럼지 읽게 마시 히트 벌죠, 부택트. 약 어디서 솔랑스터 직선. 월드 메디 뷰티 캠퍼만 솔랑스터 저한 게 약 통한 차고 이 농구선 부택트는 유로스 앞서고 약 텐데 신들 약 가르자가 어떤 이 부택트는 솔랑스터 유로스 바로 바꾸고. 함기 안크니한 망가졌네 일단. 지금 서울주 정부대 편은 네, 세운데 봐서 바이럴라. 아, 되게 хамгийн гол нь бүр үнхээрийн өчигдөр бид нар ярилцсан байхгүй юу ярихад үнхээр энэ монгол үнэнд өст үнхээр энэ гайхамшигтай зүгээр яагаад гэхээр энэ их хортхийн ута бид нар засгийн газрын уучраас шийдэж чадахгүй шүү дээ тий засгийн газрын шийдэж чадахгүй юм бид нар шийдэж чадахгүй гэтэл бид нар дүрхэнгээ уунга энийг ингээд байхгүй болгоод эргээгээд гоё энэ бэ цэвэрлээ детокс хийгээд байна энэ үнхээр гайхамшиг гэтэл энэ глутатион гэж энэ маань бидний биеийг хоргуулж яадаг супер антиоксидант гэдэггүй. Гэтэл энийг бид нар үрлэн хэлбрээр эсвэл бол усан дусгаад уухаар залгуураар дамжаад ходоодонд ороод ходоодны хүчил мөн цаашаа цусны хүчлээр дамжаад эргээгээд энэ глутатион маань задраад цусанд орох хүртэл хугацаа ордог дээрээ цус руу орж байгаа хэмжээ нь маш бага байдаг. Тийм учраас үр дүн нь бас маш бага гэсэн үг. Тэг гэтэл энэ пилим хэлбрээр хийгдсэн энэ глутатионыг болохоор хилэн дээрээ тавиад тагнайндаа уусгаад тэгээ энэ аман доторх салс бүрхүүчээр дамжин шууд судсандаа ороод 30 минутын дотор биднэрийн судсанд ороод биднэрийг хоргуулжүүлэх юм детокс үйлчилгээ явуулдгаар үнэхээр энэ давуу талтай. Тийм учраас энэ болохоор одоо яг солонгостой ч гэсэн маш их эрэлт хэрэгцээтэй хит бүтээгдэхүүн байна. Тэгэхээр сая ойл ерөөсөө бараг минутын хугацаанд л тий уусны дараа одоо хүний бие өөртөө шингээснээ дараагаар бол ингээд шууд бохирдол нь бол гадагшилж байна гэж бид бүхэн дөнгөс аяллаа камераар бол харлаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо бид бүхэн яг энэ антиоксидант одоо ер нь одоо биеэс хорт
бодсон минь гадагшлуулдаг бүтээгдэхүүнүүд дандаа эмийн хэлбэрээр ч юм уу байгаад байдаг л да. Тэгэхээр эм гэхээсээ илүү энэ бас нөгөө ямар ч насны хүмүүс уухад илүү тохиромжтой юм болоо гэж харж байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг одоо магадгүй хэрэглэхэд хориглох залт гэж байгаа юу? За магадгүй одоо хэд өндөр настай эсвэл жоох хүүхэд эсвэл жирэмсэн эхчүүд хэрэглэх боломжгүй ч юм уу? Иймэрхүү залтууд юу байгаа болов? А тийм ээ. Яг гачирыг саян хаггүй нэг тагт очоно Мария. Гэнтэ багшиг нь маны тарж маань ибоне эчэ бүми номо чунде. Гэнтэ мо а тийм 80 만원 분 아니면 50 분들 아니면 어른 애들에도 이렇게 사용 하지 못한 하거나 이런 게 있나요? 아니, 전혀 없고요. 예, 제가 말씀을 드릴게요. 글루타치온이나 이 콜라겐 필름 타입은 누구나 손쉽게 몸으로 흡수되는 속도나 그 어떤 양 자체는 되게 높아요. 네. 어떤 약으로 먹든지 주사를 맞든 것보다 더 빠른 흡수율을 가지고 있습니다. 그리고 체내에 오래 남아있기 때문에 좀 더 건강의 어떤 시간이나 하는 부분들에 대해서 좀 더 양적인 거나 질적인 부분에 대해서 큰 효과를 볼 수가 있고 특히 어떤 질병이라든가 공기가 안 좋고 이런 부분들 그리고 어린애부터 예, 나이 드신 축적이 된 노폐물이나 이런 부분들을 빨리 해소를 하고 빨리 건강을 회복할 수 있는 부분에 대해서 적극적으로 제가 추천하고 저도 제 몸으로 느끼고 있습니다. 이 점은 월드메디인 뷰티를 생각해 주시고 몽골 월드메디인 뷰티 조종호가 책임지고 약속을 드릴 수 있는 부분들입니다. 자, 인 토핫 비오르 힐리아 티 үнхээр юм байхгүй хориглогч залт ерөөсө байхгүй өмнө нь бидний хэрэгэлдэг байсан уух юм уу үрлэн хэлбрээр хэрэгэлдэг байсан гэлээд төчнүүд заавал ямар нэгэн байдлаар бийдүүлдэх нэмэлт бодисууд байсан энэ удаагийн энэ глюд очон маань 100% ус чиргэлэхгүйгээр хилэн дээрээ тавиад тагнандаа наалдуулаад энэ ам доторх салс бүрхөвчээр дамжин салс бүрхөвчийн судсаар нарийн судаснуудаар дамжин 30 минутын дотор маш хурднаар бийд орж шингээд бас удаан хадгалагдана гэдгээр үнэхээр энэ давуу тийм ч бас цэцэрлэгийн насны хүүхэд жоохон хүүхдээс хуулаад мөн настай өндөр хөгшчүүд маань ч гэсэн хэрэглэхэд үнэхээр 100% маш нүүр бардам гэдгийг би World Medi Beauty захирлынхаа хувьд өөрийнхөө нэрээр ингээд та бүхэнд барьцаалаа гэдэг хэллээ гэж. Аа зөв зөв. Тэгэхээр өнөөдөр бас гаднаасаа бид бүхэн хэрэглэх бүтээгдэхүүнүүд авчирсан байна. Тэгэхээр нийт хичнээн төрлийн косметик бүтээгдэхүүнүүд байгаавэ? За мөн энд одоо урд харагдж байгаа цэнхэр болон цагаан хэрцэгтэй ялгаатай байгаад байна л та. Тэгэхээр ялгаануудаас ямар ямар бүтээгдэхүүнүүд байгаа талаар тайлбарлая. Яг го косметик Мария Баронын жипман чим ятгэ чүмню инэн живэ ке хаянсек иго то парансек инэнтэ кега цайга мондэ. 저희는 이제 여섯 종류가 있고 일단 컬러 컨셉은 다 파란색 계열이라고 보시면 되고요. 이 실버랑 파란색이 약간 젊음을 그러니까 안티옥시젠이니까 젊음을 상징하고 이 물질에 대한 그 설명서나 이런 것들도 이제 실버 제품에는 설명서가 다 들어있어요. 4개국어짜리. 네. 아 만약에 부탁드리는 무슨 건설은 хүүхэнгтэй ерөнхийдөө бүгд хүүхэнгэн дээр тулгуурсан байдаг. Тэгээд селруу одоо мөнгөлөг өнгөн ер нь залуучуудыг ингээд бэлэгдсэн. Хүүхэнг нь болохоор ерөнхийдөө роял төрлийн язгууртнуудыг бэлэгдсэн. Ер нь роял төрлийн хүмүүст бас илүү хэрэгэл роял төрлийн бүтээгдэхүүн гэж явж байна л да. Тэгээд дээр нь 6 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Ерөнхийдөө би бас өөрөөр ингээд хэлэхэд дотор нь 4-5 хэлэн дээр орчуулагдсан. Маш их түүх ихтэй орцсон гэд бичсэн бүтээгдэхүүн орч дөрвөн улсын хэлэн дээр орчуулагдсан бүтээгдэхүүн бас маш ховор байдаг. Бүтээгдэхүүнүүд мань онгойлгоход дотор нь дөрвөн төрлийн хэлээр ингээд хэрэглэгдсэн бас юм байдаг тий. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүнүүдийг бас хэрэглэх зааврыг нь танилцуулъя. Одоо бид нар чинь нэг тэр тун охид бэсгүүд өдөрт тутмаа нүрээ маш хэр боддаг тий. Мейкапыг бол зайшгүй хийх шаардлагатай байдаг. За тэгвэл яг мейкапын суур бүтээгдэхүүн болгоод ашиглахад хэр тохиромжтой вэ? За мөн зөвхөн одоо зөвхөн оройд хэрэглэх хэрэгтэй юу? Ер нь яг хэрэглээний хувьд бас ямар аргаар хэрэглэх? Саюун ханын ки чачэрэл юм доо араа болгоё. Өнөөмөн чим өрийг мейкап маань хатанаа кэрэгөө. Base 종류의 어떤 제품 할 건지 좀 소개해달라고. 저희는 이제 기초 케어 그런 제품들이 많아요. 이 물질의 특허가 뭐 알러지나 여드름이나 그 햇빛 이런 거에 대한 효과가 있다는 그런
거에 대한 말을 이제 설명서로 써놨기 때문에 그런 게 많고, 그리고 저희 이제 그 메이크업 같은 경우는 이 비비크림 계열이 있는데, 이 비비크림도 저희 제품의 특징이 미국 EWG 기준으로 이제 안심하고 쓸 수 있는 원료로만 만들었어요. 한국에서는 그 화장품 원료를 안 좋은 성분이 들어있는지 안 들어있는지 그것들을 다 이제 사람들이 이제 선택해서 알아보고 전성분을 공부해서 요즘 많이 선택해서 쓰는 추세고요. 이 비비크림을 만든 블러미쉬 밤을 만드는데 굉장히 어려웠던 게 뭐였냐면, 그 20가지 주의 성분이나 안 좋은 유해 성분을 이제 빼고 만드는 게 굉장히 어려웠어요. 그래서 한국에서는 이 블레미쉬 밤은 그 임산부의 날에 이제 나라에다 이제 기부를 하는 그런 정도까지 됐어요. 임산부의 날. 만에 부탁드리는 게 무슨 언질간 술 알서질가 마시 좋을 때. 아, 부탁드리는 патент ара онцлог байгаа юм гэсэн суур арьсарчилгаа буюу одоо атопитэй те аллергитэй дээр нь өрөвсөлтэй батгахтай ийм хүмүүст ч гэсэн сэтгэл амар хэрэглэж болох заавал хийхийг хориглосон одоо Америкийн FDA-с хориглосон 20 төрлийн ийм орц байдаг, тэрийг хассан мөртөнгөөсөө бүх хүний арьсыг эмчлэх үүсээр хийх тийм орц гаргаж чадахгүй энэ баг дотор 20 эрдэмтэн ажилласан байна. Тийм, энэ маш их судалгаатай бүтээгдэхүүн. Тэгээд энэ биби кремийг ч гэсэн одоо нөгөө ийм жирэмсэн эйжүүд тийм хүжирэмсэн эйжүүд ч гэсэн хэрэглэхэд бид нар бүр ингээд юу тусламжаар бас ингэж өгчээсэн тохиолдол байдаг. Тийм учраас энэ бүтээгдэхүүн нэг бүрчлэн гаргаж явахд маш их хүмүүсийн цаг хугацаа хөдөлмөр маш олон том эмч нарын судалгаа орсон байгаа. Тэгээ таны хувьд бас өөрийн арьс гоцсалж мэрэгчлээ хүний хувьд бас эдгээр хоёр компани бүтээгдэхүүнээр хамтарч ажиллаад судалгаа шинжилгээнд дээр нас тодорхой хэмжээроос өөр хувь нэмэр ороосон байна. Тэгэхээр ер нь яг Монгол хүний арьсанд эдгээр бүтээгдэхүүнүүд бол тохирно гэдээ маш олон судалгааны үндсэндэр бид бүгдээр бүтээгдэхүүнүүдийг Слангстой эхэлж тараах биш, Монгол улстай үйлдвэрлэлээ монголчуудынхаа ард иргэдэдээс тараахаар одоо худалдаалахаар энэ бүтээгдэхүүнүүдийг авчирсан байгаа. Тэгэхээр ер нь бол таны үднээс мэрэгчлийн зүгээс зөвлөж хэлэхэд эдгээр бүтээгдэхүүнүүд яагаад Монгол хүний арьсанд маш сайн тохирно гэж үзэж байгаа вэ? Яг үнийг хэлэхэд энэ бүтээгдэхүүн надад таалагдаагүйсэн бол би өнөөдөр энд ирэхгүй тийм. Өмнө нь би хамгийн наацхан антиоксидант төр их ачаал богдлоо гэдэг юм. Ягаад гэвэл өнөөдөр бид нар маш их стрессэн дунд, маш их юм утаа өнөр дунд амьдарч байна шүү дээ. Ингээд энэ антиоксидант үйлчлэх юм одоо ялангуяа супер антиоксиданттай үйлчлэгийг үзүүлэх юм бүтээгдэхүүн. Яг үнийг хэлэхэд өнөөдөр би анхууда глутатионыг ч гэсэн ингэж хэлэндээ эхлээрээ дамжуулаад тагнаан танаагаад маш хурдан хугацаанд цусан дороод биднийг царай цусыг мөн гоёлгоод илгийг мөн дэмжээд ийм болгох ийм хэмжээний бүтээгдэхүүн маш анхуудаа байгаа. Би бас нүүр бардан байна. Дээр нь бүтээгдэхүүн надад үнэхээр таалагдсан. Би одоохондоо хэрэглэж үзээгүй. Яг их сая студид орж ирэхээс өмнө гарандаа түрхүүлж ирсэн надад бустер ер нь өөрөө бустер гэдэг бүтээгдэхүүн чинь өөрөө маш их гой бүтээгдэхүүн байдаг. Аа тэгээд хоорондоо ярьжсэн л та нэг юм нэвтрүүлэгт орохгүй нэг юм гой харагдах гад байгаа биш. Одоо яг энэ бүтээгдэхүүний тайлбарыг дөрвөн хэл дээр ингэж дамжуулаад хүн нэг бүрчлээ RORAM гэдэг патент агуулсан гэдгээ ч ихсэн хурдл ингээд хэлсэн. Тэгэхээр RORAM патент нь болохоор дотор нь цагаан эс буу тэ white cell гэж яВДдаг шүү тэ тэр цусан байгаа цагаансыг чи өөрөө арьсыг одоо хүн тухайн хүний дархлаа өрөвслийг эдэл дандаа дэмжиж байдаг гэс тэрийг хүртэл дэмжиж өгөх юм RORAM орц орсон гэдэг нь үнэхээр таалагдсан. Хамгийн гол юм нь супер антиоксидант косметик гэдгээр надад үнэхээр таалагдчих байна. Тэгэхээр ер нь яг бид бүхний арьсанд хамгийн ихэр дутагддаг зүйл бол чийгшил байгаад байгаа гэдэг. Яг л нэг маш хуурай орчинд одоо тэр цмайг нөө өвлөлийн үйлдэл болж байгаа учраас чигээ хурдан алдах эрсдэлтэй байдаг учраас ерөөсөө зөвхөн эмгтээчүүд гэлтгүй эртөө хүмүүс ч гэсэн нөө арьсанд анхаартай цаг үе ирчихсэн байгаа. Тэгэхээр яхааргүй бас дөрвөн та бүхэнд туршилтаадаг бас хийж харуулсан. Тэгэхээр биеэс хорт одоо бодцыг бол маш хурдан хугацаанд гад зэрчлүүлж байна. Тэгээд зүгээр ингээд усан хийхэд хүртэл те маш ингээд бохордсон байгаа, йод хийсэн байгаа усыг бол зөвхөн хитгэ
хүн баг 30 секундын дотор ингээд ерөөсөө зайлсны үнсэндэр ерөөсөө цэвэршүүлээд гаргаад ирсэн гэд бодит туршилт үр дүн та бүхэнд харуулла. Тэгэд дэлгэцэн даваараас гарч байгаа QR кодыг уншлаа та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах бүрэн боломжтой. Тэгэд эцэст нь бас хоёр зөвшөөрснөөс асуухад тэгэхээр маш сонирхолтой байна л да. Эрүүл мэнд аа нөгөө тал нь гой сахан гэсэн юм хоёр зүйл байгаа гэдэг. Тэгээрс косметик медикал гэд тэгэхээр энэ хоёрыг яаж ингэж төгс цогцоолаад энэ туршилт судалгаа үнснээр суурлаа эдгээр бүтээгдэхүүнүүдийг бас хийсэн бэ? Ер нь бол ийм тохиолдол баг байдаггүй шүү дээ. Зөвхөн л яг гадаа гаднаас нь арсыг гой харагдуулах гэдэг. А гівчиг өнөөдрийг авчирсан ба бүтээгдэхүүнүүд бол дотроос аж дээр гаднаас аж дээр хэрэглээд өөрийгөө цэвэр эрүүлж үлгэ. А нөгөө талд нь гой сайхнаа бас хадгалж үлдэх. Ийм гой бид бүхэн боломжийг олгож байгаа шүү дээ, тийм ээ. Түгэнгэ маажмаг руу зөвхөн хана хагайтаг. А өнөөмөн ийг медикал або косметик зүгээр ингээ합쳐서 이렇게 나오는 제품 이게 이번에 저도 처음인 것 같다고. 네. 그래서 이번 이거에 대해서 좀 의견을 말씀 부탁드릴까요? 아 제가 오랫동안 코스메틱하고 메디컬하고 접목된 어떤 에스테틱 사업을 오랫동안 했습니다. 그리고 특히 또 몽골 쪽은도 제가 애정을 많이 갖고 몽골의 어떤 특성이나 피부 특성이나 이런 부분에 대해서 연구도 많이 하고 그리고 어떤 게 좋을까 무지하게 고심을 하다가 제가 선택한 제품이 DNA라는 코즈미코 코리아 회사에서 나오는 제품이고 이 제품은 제가 세 가지로만 좁혀서 말씀을 드리겠습니다. 하나는 치료를 할 수 있는 화장품이고 또 하나는 유지를 할 수 있는 화장품이고 또 하나는 더 이뻐질 수 있는 화장품이라고 말씀드리고 싶습니다. 네. үнэхээр монголчуудыг илүү сайн мэднэ гэдгээр би бас их бахархтай. Тийм учраас монгол хүний арьсыг, монгол хүний эрүүл мэндийг бас монгол хүн шиг илүү сайн мэднэ. А тийм учраас би өнөөдөр энэ DNA8 буюу DNA8 гэдэг энэ бүтээгдэхүүнийг 3 ийм шалгуураар би эхэлж чадна. Нэгдүгээрт нь одоо эмчлэх, хоёрдугаарт нь удаан хадгалах, гуравдугаарт нь мөнхийн залуу баг гэдэг ийм 3 үндэслэлээр би энэ шалгуураар энэ бүтээгдэхүүнийг үнэхээр тодорхойлч чадна. Тэгэхээр нэвшруулах юм цаг өндөрлөх төгсөн байна. Тэгэхээр өнөөдөр бас бид бүхний оролцоог аваад хөрөлцөө ирсэн та уртаа маш их баярлалаа. Тэгэхээр ер нь яг Монгол хүний арьсан тохиорсон ийм сайхан бүтээгдэхүүнүүдийг эхлээс лонгос тустай бас Монгол улсад бас судалдаалахар ингээд үйлдвэрлээд маш олон судалгааны үндэснэрээс эдгээр бүтээгдэхүүнүүдийг гаргаж авсанд маш их баярлж байна. Тэгэхээр бид бүхний арьс болон эрүүл мэнд гол сайхны асуудал дээрээс санаа зовнод. За тэр дундаа бас манай эрэгтэй захирал манаас Монголд нэлээдгүй олон жил амьдарчсан ер нь Монгол хүнийг сайн мэднэ тэ ямар арьсны онцлогтой байдгүй одоо бид бүхний соёлоос эхлээд ерөөхдөө бол бүр гадралдаг болчихсон ингээд тийм ч утгаараа бас эдгээр бүтээгдэхүүнүүдийн өнөөдөр үйлдвэрсэн байгаа л гэж бодож байна. Тэгээд цааш цаашдах нь ажил өсөлт өндөр амжилтыг хүсэж байна. Тэгээд цааш тааж гэсэн бас өөр бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр төлөвсөн байгаа л гэдэг асуултыг эцэснэ асууя. Эрон чон жепон мандраса до монгорэсо манжо сугэ хагэтэсо номо гого номо титгфтаго э номо камсаатаго 그리고 나중 앞으로도 이런 좋은 제품 계속 하실 건지도 이거는 모르겠다. 저는 이제 이 제품은 이제 원료적인 특성 때문에 외국에서 굉장히 관심이 많아요. 햇빛에 네. 대한 그 저항력 때문에. 근데 이제 몽골을 이제 월드메디인 뷰티 조 대표님 덕분에 처음 오게 됐어요. 근데 다들 저한테 몽골어를 하시더라고요. 네, 그래서 이 피부나 이런 것도 비슷하고 그래서 몽골이 이 제품으로 잘 되면 몽골 분들을 위한 제품을 연구를 뭐 잘한 좋은 제품을 하나 또 출시하도록 하겠습니다. 네. 아, 만화 부택통 봐서 아메리카스 마식 어떤 분들한테 마식 헛벅듯 봐가 된 저것에 야가 될들 나르니 туяатай холбоотой. Нарны туяа арсыг маш хэмтэж байгаа шалтгаангүйгээр тийм учраас яг энэ бүтээгдэхүүн ягаад заавал Монголоос эхэлсэн гэхээр үнэхээр чуу захирлаас дамжуулаад ирсэн байгаа. Тэгээ маш их баярлалаа. Хэрвээ энэ бүтээгдэхүүн маань Монгол хүний арсанд үнэхээр сайн тохироод байвал бид нар бас энэ RORAM гэдэг энэ патентээ ашиглаад зөвхөн Монгол хүнд зориулсан Монгол хүний арсыг илүү чиглэл гоё байх эрүүл мэндийг нь хариуцсан бүтээгдэхүүн бас бид нар судалгаа шинжилгээ явуулах бодолтой байгаа. Тийм ч бас Монгол данхуудаар ирсэн Монгол хүмүүс нэг Монгол хүн гэж одоо монголоор мэдлээд байгаа.
Гэнэ тэг маш их баяртай. За маш их баярлалаа. Тэгээд бид бүхэн бас цаг гаргаад эдгээр бүтээгдэхүүнүүдийг бодит туршилтыг бас үзэж томгийн хийж хараалаа. Тэгэхээр цэнгэр дэлгэцээр үзэн сага үзэгчд бас туршилт нь маш их дуртай байдаг. Тэгээд яг бодит туршилтыг газар дээр нь үзүүлэх юм бол бид бүхэн бас өвөн өмчин бас ийм бас үр дүн гардаг юм шүү гэдэг зүйлийг бас мэдрэх бүрэн боломжтой байдгаа. Тэгээд цаашдаа бас маань нэвтрүүлэхээр дамжуулан эдгээр бүтээгдэхүүнүүдийн талаар илүү олон нэлэргүй мэдээлэл бас үзэгч томд хүргэсэй гэж хүсэж байна. Тэгээд цаг зав гарган хүрэлцээсэн та бүхэн маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Нэ, намаг хавсаадаг. Хамсаа. Дамаа чом жепон гэсэн үг маань таг гэдэг. Тэгэхээр өнөөдөр Чингисхан хааны생신에 이렇게 좋은 자리를 만드는 것에 대해서 저는 너무 뿌듯하고 이 몸 안에 또 다른 나라가 있습니다. 그 몽골이고 그 몽골을 사랑하기 때문에 20년간 제가 이 자리에 있었고 오늘 이렇게 또 아름다운 문과 같이 그래서 너무 감사합니다. 네. 오늘들 бас 칭스칸의 төрсөдрөн тэл биднийг бас маш их сэтгэл үйг байна. Тэгээ бас юм үзэглэнтэй эмгтээтэй хамт нэвтрүүлэгт орсон та үнэхээр нэр төрийн хэрэг байна. Ингээд миний сэтгэл дотор бас нэг улс байна. Би Монголд маш их хайртай болохоор 20 жил байсан. Маш их баярлалаа. Өдөртэй кофе цай нэвтрүүлэгт хамтдаа та бүхэндээ баярлалаа. Бид бүхэнд өнгөд сая. За бид Монголд хүний ярсны анслаг тохирсон. За мөн эрүүл мэнд гоосах ингээд хоёулангийн хамгаалахаар бид бүхний биеэс хорт бодисыг гадагшлуулахаар маш олон судалгаан дээр үнэлж яж гарсан. Эдгээр бүтээгдэхүүнүүдийн та бүхэндээ дэлгэрэнгүй мэдээллүүдийг танилцуулъя. Тэгээд кофе зэ нэвтрүүлэгт хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Дэлгэцэн дээр гарч байгаа хоёр QR кодыг уншууллаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах бүрэн боломжтой байгаа шүү үзэгчдээ. Ингээд үргэлжлүүлэн та бүхэн кофе зэ нэвтрүүлэгтээ хамтдаа байгаарай. Баярлалаа үзэгчдээ.